өнөөдөр бас их тулгымдсан асуудал ярьж байна. Улаанбаатар хотын маань агаар орчны бохирдлын асуудал бол өнөөдөр нийгмийн хамгийн том тулгымдсан асуудал. Шийдвэрлэх арга замуудын талаар хүн болгон их тодорхой байр сууриудыг илэрхийлж ярьдаг. За анх удаага Монгол улс агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг 2016 онд баталсан. За энэ бол бас олон улсын агаар орчны бохирдлыг бууруулсан туршлагууд дээр үндэслэж боловсрогдсон ийм одоо хөтөлбөр гарсан. За өнөөдөр Монгол улс бол одоо Улаанбаатар хоттоо түүхийн нүүрснийхээ хэрэглээг нэг 80% ер нь яаж цаашдаа бууруулах вэ гэдэг их том зорилтыг тавьдаг. Гэхдээ агарын бохирдлыг бууруулахад нэг арга замаар ер нь тийм төргийн шуурхай шийдвэрлэх боломжгүй байгаа гэдэгтээ бол би санал нэг байна. Тийм учраас зоригтой арга хэмжээ авах шаардлагатай гэдэгтээ бол 100% санал нэг байна. За би ерөнхий сайдыг бол их тодорхой Улаанбаатар хотын түүхийн нүүрсний хэрэглээ бууруулах асуудлаа бол ямар ч байсан зоригтой шийдвэрлэх шаардлагатай гэж бодож байна. Нэгдүгüрт энэ асуудал дээр та яг ямар байр суурьтай байдгийг болоо. Хоёрдугаарт орон сууцчлах хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ Улаанбаатар хотыг нэг жоохон тэлэх зарчмаар, за тэгээд дагуур хот байгуулах зарчмаар энэ асуудлыг шийдвэрлэхгүй бол угаасаа агаар оч хөрсний бохирдол нь бол нэвчсэн байгаа. Улаанбаатарын гэр хорооллын хувьд бол асуудал шийдэхэд тийм амар бишээ. Тийм учраас ер нь энэ дагуур хот байгуулах асуудал дээр та яг ямар байр суурьтай байгаа вэ гэдэг энэ одоо байр суурийг бас сонсомоор байна. За өнөөдрийн байдлаар бол одоо 68 нам даралтын уурын зоохыг өмнөх засгийн газрын үед бол сольж одоо түүхийн нүрс хэрэгжилж байгаа хэрэгэлдэг энэ 68 уурын зоохыг хааж түүхийн эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбох ажил бол амжилттай хийж байгаа. Засаа ерөнхий сайд энэ ажил бол үндсэндээ дуусч байгаа гэж байна. Одоо энэ асуудалд бас баяр хүргэе. Ер нь бол төрийн ажил залгамжийн чанараараа бол сайн явах ёстой. Энэ ажил бол нэлээд гайгүй явсан баг. За ер нь бол одоо зөвхөн нүрсний хэрэглээг түүхийн нүрсний хэрэглээг бууруулах эсвэл үе шаттайгаар ингээд цаглан халаагуурыг ашиглаж эрчим хүчний бас хэрэглээг одоо ашиглаж агарын бохирдлыг бууруулах, за сайжруулсан төвлөрд хэрэглэх гэдэг ингээд энэ бүх аргуудыг бол хослуулан хэрэглэх одоо шаардлага бол яг өнөөгийн Улаанбаатарчуудын хувьд, Монголын хувьд бол одоохондоо бол тулгымдсан асуудал мөн. А ер нь бол цаашдаа энэ одоо халаагуур ашиглах, эрчим хүчээ ашиглах, сэргээгдэх эрчим хүчийг ашиглах чиглэлээр ер нь яг бодтоо ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх вэ гэдэг асуудлаар түшигч хүчний ам энэ дээр бас тодорхой байр сууриа илэрхийлээч. Ер нь бид нэр цаашдаа энэ нүүрс хэрэгэлдэг одоо эрчим хүчний салбарын үйлдвэрлэлийг хориглох тал руугаа явах хаа дэлхийн нийтийн хандлага ерөнхий сайд хариулах уу? Дараа нь эрчим хүчний дэд сайд. За Улаанбаатар дот ирж байгаа түүхийн нүрсийг 100% хөргөлч нь гэж би хэлж чадахгүй. Ийм болцооч байхгүй. Би ерөнхий сайд болохдоо нэг зүйлийг хэлж ирсэн. Би худлаа ярихгүй л гэж. Бас худлаа юм амлахгүй гэж. Тэгэхээр би бол энийг хөргөлж чадахгүй. Хориглох тийм боломж ч байхгүй мэл. Харин бууруулах чиглэлд нь ахах хэрэгтэй. Бууруулах чиглэлд. Өнөөдөр Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа гэр хорооллын амьдралыг та бүдэр бүгдээрээ мэднэ. Зарим айлууд нүүрсээ төлж чадахгүй байгаа шүү дээ. Пүүз төлж байгаа. Хог шатааж оройныхоо хоолыг идэж ууж байгаа. Ийм одоо зовлонтой ийм амьдралтай айлууд бол Улаанбаатар хотод хэдэн мянгаар баг. Харин болцоотой айлууд нь бол одоо Багнуур Налайхын нүрс бас төлж байгаа шүү дээ. Энийг бид бүгдээр юм мэднэ. Тэгээ энэ бүхэн дээр хууль гаргаад тас хориглоод Улаанбаатар хот руу нүүрс оруулахгүй. Тэгээд та нар одоо амьдраа гэхэд одоо маш хүндрэлтэй. Маш хүндрэлтэй. Мэдээж нэг талаасаа харахад бол энэ бүх ард иргэдийн маань аюулгүй амьдрал, ард иргэдийн амь настай холбоотой асуудал боловч энэний та нар одоо хориглоход гарах үр дагавар бас ард иргэдийн ажил амьдралтай, ахуй амьдралтай, амь настай холбоотой асуудлууд байгаа юм. Өвлийн хөвдөнд чи нүүрс төлөхгүйгээр амьдраа гэд хэлэхэд маш хүндрэлтэй л дээ. Чи хөлдөж үхэ гэж хэлж байгаатай адилхан байхгүй юу? Тийм учраас энэ Улаанбаатар руу орж байгаа нүүрсийг аль болохоор одоо багасгах, энэ Улаанбаатар хотод галгаатай байдаг энэ дулааны баг уурын одоо уурын зуухнуудын яндангийн тоо хэмжээг багасгах чиглэлээр эхний хэлжинд анхаарах хэрэгтэй билээ. Эхний хэлжинд. А дээрээс нь сайжруулсан түлшний асуудал байгаа. Сайжруулсан зуухны асуудал байгаа. Бид нар олон удаа энэ
зоохны хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн. Зарим хэсэг нь бол үр дүнгүй гэж ярьдیں۔ Бас тодорхой хэмжээний үр дүн гарсан гэдэгт бол би итгэдэг. А гэхдээ бүх зүйлийг бол 100%-аар одоо шийдчихнэ гэж бол бас байхгүй. За Эрдэнэтэй ерөнхий сайдын үед бол одоо нэг том асуудал шийдсэн. Энэ бол одоо эрчим хүчний шүний хэрэглээг тэгэлсэн явдал. За энэ бол өөрөө одоо маш чухал ач холбогдолтой зүйл болсон. Би эрчим хүчний сайдад нэг одоо үүрэг өгөх гэж байгаа. Энэ бол өнөөдрийн шүний нойлын тэгэлт бол 9 цагаас өглөөний 06 цаг хүртэл 21 цагаас 06 цаг хүртэл байгаа шүү дээ. Байгаа. А гэтэл хүмүүсийн одоо жинхэнэ одоо гэртээ ярддаг хоол ундаа хийж иддэг хамгийн чухал цаг бол 18 цагаас одоо 21 цаг хүртэл байгаа. Энэ хугацаанд одоо айл болгон галддаг, хоол ундаа хийдэг, телевиз хараад байгаа үздэг хамгийн одоо өндөр ачаалттай. Энэ өндөр ачааллыг харин бид нар одоо эрчим хүчний хувьд шийдвэрлэх юм боломж нөхцөл байна уу үгүй юу гэдэг одоо судалж үзэх ийм одоо үүрэг даалгаврыг бас би эрчим хүчний сайдд бол холбогдох газрууд нь өгье гэсэн бодолтой байгаа. Эрчим хүчний маань хэрэглээ өндөр гарах юм, зардал хэрэгтэй хэмжээний зүйл гарах юм. Энэ асуудал дээр бол тодорхой хэмжээний тооцоо судалгаа хийх ёстой гэж бодож байгаа. За хот төлөвлөлт байгууллалт дэд бүтцийг хөгжүүлэх, оновчтой бодлого хэрэгжүүлэх, орон нутгийг хөгжүүлэх, төвлөрлийг сааруулах, хот суурин газрыг одоо шинээр барьж байгуулах хэвэл бол үнэхээр чухлаа. Улаанбаатар хотод бол дагуур хотуудыг бид нар байгуулах ёстой. Үүнтэй бол одоо үнэхээр санал нэг байна. Улаанбаатар хотын маань төвлөрөл үнэхээр одоо дэндсэ. Өнөөдөр Улаанбаатар хотод бол 1.3 сая хүн амьдарч байна. Улаанбаатар хотод өдөртөө орж гарч байгаа 200-аад мянган хүн байна. Ингээд нэг өсөндөө Улаанбаатар хотод бол сая 500 орчим мянган хүн бол одоо байнгын ажиллаж амьдарч амьзуулж байгаа ийм том хот болсон. Хөрснөө бохирдол, агарын бохирдол, хот суурны одоо хүн амын даац бол одоо үнэхээр хэтэрсэн. Тийм учраас оюун хорл сайдын гишүүний одоо хэлж байгаатай энэ Улаанбаатар хотыг тойрсон хот тосгтуудыг шинээр барьж байгуулах асуудалд одоо үнэхээр Монгол улсын засгийн газар улсын хурл бол энэ дээр анхаарч ажиллахаас өөр одоо арга байхгүй. Ингэжээж бид нар төвлөрлөрийг сааруулж яж энэ хутааны асуудлыг шийдвэрлэх бас нэг том боломж гарна. За үүний цаана одоо бас л нэг зовлон байдаг. Энэ бол одоо хөрөнгө санхүүгийн асуудал. Хөрөнгө санхүүгийн асуудал. Энийг яаж шийдэх үү гэдэг асуудал одоо байна. Тэгээ мөнгө төрөхтэй байдагсан бол одоо шинэ хот тосгон бол одоо барьж байгуулмаар байна. Ийм боломж нөхцөл бидэнд өгнө байгаа. Харамсалтай нь одоо хөрөнгө санхүүгийн асуудал хүндрэлтэй байгаа учраас энэ асуудал одоо гацаад байгаа гэдэг нь таавах мань ойлгож байгаа гэдэг хэлье. За, гандуулга дэд цайд нэмшил хариулах сүлбэ юм. 81-р микрофон. Сая оюун хорл гишүүний асуусаас болон ерөнхий сайд хариулчлаа. Тэр сэргээд хэрчим хүчтэй холбоотой асуудал үлдчихлээ. Тэн дээр товчхон хариулт өгье гэж бодож байна. Ер нь бол сэргээд хэрчим хүчээр 100% одоо Монгол улсын эрчим хүчний хэрэглээ хангах тийм бол боломж бол байхгүй. Маш олон газар энийг дуршилт хийгээд эрчим хүчнийхэн салбарыг татаж унахсан ийм гашуун түүх байдсан байна лээ. Сэргээд хэрчим хүчлээ одоо бол тариф өндөр байгаа. За төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогын бичиг өрөнтэй 2030 он хүртэл баримтлах бодлоод сэргээд эрчим хүчний хувийг маш тодорхой заасан байгаа. Тухайлбал 2023 он гэхэд суурлагчин хүчин чадлын 20% сэргээд эрчим хүч ашиглана. За 30 онд 30% гэж байгаа. За өнөөдрийн байдлаар салхины 100 мегаватт байна. Нарны 20 мегаватт байна. 120 мегаватт уу юу? Өнөөдрийн суурлагдсан хүчин чадал бол 10 гаруй хувьтай байгаа юм аа. Мөн код гэж асуулт асуусан.